сайн уу? Ану байна. Энэудаагийн мөнгө удирдлагын видеоор би та нартай миний өөрийн одоо хувийн санхүүгийн хувьд өнгөрсөн 4-р сар орлого зарлага талдаа ямар байсан бэ? Цаашлаа 5-р сарыг би ямар болно гэж хүлээж байгаа вэ? Орлого болон зардал талдаа аль алинд нь ямар болно вэ гэж хүлээж байгаагаа нэгтгэн одоо хуваалцах болно. Тэгэхээр сонирхолтой байгаа бол үргэлжлэн энэ видеотой хамт байгаарай. За тэгэхээр 4-р сараас илүү тодорхой тоон үзүүлэлтүүд нь гарчихсан байгаа сараас эхлэе. 4-р сарын тухайд бол би илүү нөгөө ангилж үзүүлдэг категориудаа бас өнгөрсөн сараас ихэд нэмэгдүүлж одоо илүү төрөлжүүлж эхэлсэн л дээ. Тэгэхээр юун төрөнд 4-р сарын орлого болон түүний ангиллуудын тухай ярилцъя. Ангилал талаа хад үзэхээр одоо жишээ нь нэгээс олон орлогын их үүсвэртэй байгаа бол тэр их үүсвэр тус бүр нь орлогын маань хэдэн хувийг бүрдүүлвэ гэдгийг бас энэ видеонуудаа багтааж өгж явах нь бас үзэж байгаа хүмүүстээ сонирхолтой байж магадгүй гэж бодоод би бас энэ ангиллуудыг бас цаашдаа багтаагаад явъя гэж бодож байна. Та нар юу гэж бодож байна? Саналаа хэлээрэй. Жил болгоны ер нь 1-3-р сарын хувьд бол компаниудын тухайд юугаа маркетингийн төсөв нь бас гараагүй байдаг учраас ерөөхдөө одоо над шиг юм контент бүтээгчдийн хувьд бас тийм их ажил одоо ажил ярьцсангүй бага байдаг сарууд байдаг л да. Харин 4-р сараас эхлээд бас ярьцсангүй арай ирчимжиж арай нэг тийм ирчиг бол олж эхэллээ. Энийний үр нөлөө ч гэсэн дасыг миний өөрийн хувийн сагуд ярьцсандаа өнгөрсөн сард бол харагдсан давуу тал одоо плюс болж өгсөн байгаа. Тэгэхээр 4-р сарын маань нийт орлогын 28.7% бол контент бүтээх үүнийг дагсан ивент тэтгэлэгтэй холбоотой орлогууд бол бүрдүүлж өгсөн. А тэгээд дээрэс нь нэг шинээр нэмэгдээд удаагүй байгаа орлогын нэг ангилал маань бол merchandise буюу миний хувьд төлөвлөгч дэвтэр байгаа. Төлөвлөгч дэвтрийн брендээр бол дамжуулан өөрийнхөө дэвтрийг өөрийнхөө merchandise-ийг бол худалдаанд гаргасан. Энэ бүтээгдэхүүний одоо борлуулалтын орлого бол өнгөрсөн 4-р сарын нийт орлогын 20.4% бол бүрдүүлсэн байгаа юм. 3-р сарын орлогын тал дээр би бас энэ дэвтрийг бол дурдж басан харьцангуй бас айн борлуулалттай байсан гэдэг. Гэхдээ 3-р сарын тухайд бол яг нийт орлого нь энэ дэвтрийг гаргасан зардлаа бол харахан нөхөж амжаагүй байсан байхгүй юу? Үндсэндээ тэр орлого бол угаасаа л өнгөрсөн зарлийнхаа тодорхой хэмжээг хаагаад явжсэн бол 4-р сард одоо саний энэ merchandise дээр дурдж байгаа 20.4% орлого нь орж ирснээр төлөвлөгч дэвтэр 4-р сараас эхлээд ашигтай ажиллаж эхэлсэн. Анхныхаа хөрөнгө оруулалтынхаа зардал бол нөгцсөн. Тэрэн дээр би айгүй баяртай байгаа. Тэгэхээр бизнес маань миний хувийн өөрийн одоо merchandise бизнес маань үндсэндээ 4-р сараас эхлээд ашиг олж эхэллээ. Ямартайч одоогийн хамгийн ихний хамгийн том зардлуудаа бол нөгцсөн байгаа ч дараа дараагийн дахин таталттай таа авалтууд гээд бас мэдээж хэрэг зардлууд бол том том зардлууд гарах нь бол гарцаагүй. Гэхдээ ямар ч гэсэн эхнийхээ лончосоо бол ашигтай бол ажиллаад эхэлсэн байгаа дээгүү. 4-р сард айгүй баяртай байгаа. Хөрөнгө зарах буюу одоо өөрийн хөрөнгийг зарсан орлого бол нийт орлогын маань 17.8% бол бүрдүүлсэн байна. Ямар хөрөнгө зарсан бэ гэдгийг бол баг та нар миний нэгд хүдэр орсон видео байна уу? Unboxing видео байгаа. Тэрэн дээрээс ойлгоцсон баа. Тэрний нийт орлого байгаа юм. Үүний араас нийт орлогын 13.4%-ийг цалин хөөс түүнтэй адилдах орлого бүрдүүлсэн байхад би бас энийг бас дурдаад өнгөрийг гэж бодсон. YouTube буюу за Google AdSense-аар дамжуулан олсон одоо зар сурталчилгаа байшуулах замаар олсон нийт орлого маань бол нийт орлогын 2.9%-ийг бол бүрдүүлж байна. 4-р сарын тухайд яг олсон олж байгаа орлогын хувь хэмжээ одоо YouTube дээр гарсан иймэрхүүний бодлогын нэг өөрчлөлтийн улмаас рекламны орлого үнснээ бол буурж байгаа. Гэхдээ 4-р сард яг миний дансанд орж ирсэн орлогоор бол энэ хувь хэмжээг бол тооцоосон учраас тэр өөрчлөлтөд бол одоо автаагүй байгаа үзүүлэлт. Яг гэвэл 4-р сард миний дансанд орж ирсэн орлого бол 3-р сард олсон орлого. Хэм 3-р сарын 1-ээс 3-р сарын 31-ний хооронд олсон орлого маань 4-р сард миний дансанд орж ирсэн гэсэн үг. Тэгэхээр 5-р сард бас энэ дээр жоохон өөрчлөлт гарах бах тэрийг 5-р сарын хэсгээр ярий. За харин бусад орлого бол нийт орлогын 16.8%-ийг маань бүрдүүлж байжээ. Тэгэхээр уг нь би яг нийт өөрийнхөө төсвөө болохоор 50-15 5-ийн дүрмээр үндсэндээ нэг тийм бүдүүн баргаар бол зохицуулаад явж байгаа байхгүй нэг тиймэрхүү одоо мэдрэмжээр гэсэн байдлаар тэгээд 4-р сар бол ёстой энийг бол огттойгач мөртөөгөө угаасаа хөл хоройтой байсан болоод ч тэр үе нэмээд бас нэг том том зардлууд бас гаргасан болоо ч тэр үе тийм байна. Тэгэхээр орлоготой дүүцүүлээд хуваарлаад үзэх юм бол нийт орлогын маань 55.1% тэнцэх хэмжээний зардлыг би 4-р сард гаргасан байгаа юм. Харин мөн орлогын 69.5% тэнцэх хэмжээний мөнгийг хадгаламж болон хоримтлалтаа болон хоримтлуулж чадчихжээ. Яг үүндээ энэс өөр байдлаар би огт одоо өөрийнхөө орлогыг бол хуваарлаагүй. Уг нь бол өнгөрсөн өмнөх одоо энэ төрлийн видеогоор бол би хөрөнгийн зах зээл рүү бол хөрөнгө оруулалт руу хийж эхэлнэ одоо эсвэл хөрөнгийн зах зээл ч юм уу эсвэл бусад өөр хөрөнгө оруулалтын зах зээл рүү сонирхно гэж тэгжсэн чинь бочингсаар агаал бас юм тийм шинэ хувийн санхүүгийн юм руу орохтойгоо мантай болоод дуусчлаа. Ер нь би өмнөх видеон дээрсэн баг ингэ хэлжэлсэн баг тий. Тэгэхээр
Яа тэр өрөнгө оруулалтруу дахиад энэ бас 5 дуус сард л ухрах гэж л ах шиг байна. Би зардлаа бол нийт орлогынхоо 50% бол барьна гэж боддог, барихыг хичээдэг. Тэгтэл 4-р сард бол орлогын 55% хувьд бол хүрчлээ. Яагаад вэ? За, зардлын ангиллаас бол эхлэе. Тэгэхээр зардлын ангил дундаа аваад үзэх юм бол хамгийн том зардал маань 63.8% нь цахилгаан хэрэгсэл програм хангамжийн зардал бол бүрдүүлсэн. За, цахилгаан хэрэгсэл програм хангамж. Цахилгаан хэрэгсэл гэдэг талаас нь бол та нар бас сайн дурдчихсан нэгдүгээр өдөр орсон unboxing видеог үзсэн бол юу байсан бэ гэдгийг нь ойлгочихж байгаа хэрэг. Тэгээд нэмээд програм хангамжууд болоод нэмэлт юм үндсэндээ энэ YouTube болоод контент бүтээлттэй холбоотой, бусад ажилтайгаа холбоотой ийм програм хангамжийн худалдан авалтад бол бас тодорхой хэмжээний мөнгө зарцуулсан нь бол нийлээд өнгөрсөн 4-р сарын зардлын бол 63.8% нийлээд бүрдүүлжээ. За, үүний араас хэмжээгээрээ орон сууцны зардал 9.9% бол бүрдүүлсэн. Цаашлаад хоол хүнсний зардал 8.9%. Би өгөн нь бол хоол хүнсний зардлыг хэрцэнгүй бага байх гэж өвчтэйдэг байхгүй. Сар сар дараалал өгөн хичээдэг мөрчлөөс хамгийн сонирхолтой нь гэртээ байна шүү дээ. Бид нар нөх хөл хоронд ороод гэртээ байнгут миний хоол хүнсний зардал өсчин заяа. Тэгээд яг ажилдаа яваад ингээд би гадуур хооллоод байгаа мөртлөөсөө миний хоол хүнсний зардал гэртээ энэ хөл хоронд байхаас баг гараад байдаг. Айгуу сонь. Би ч гэсэн ойлгохгүй байгаа энийг. Тэгээд яхаа 4-р сард хэдүүлээ баг 3-7 хоног ямарчвч хөл хоронд байсных хоол хүнсний маань зардал нэг юмрхөө өмнөд зардлын маань баг 10% болол дүүгээд ороод ирсэн байгаа юм. За, тэгээд тээвэр шуудан харилцаа холбооны зардал нийт зардлын 7.2%-ийг тээвэр шуудан харилцаа холбоо гэдэгт би за өөрийнхөө за тээвэр болоод шуудан гэдэгт нь бол харин одоо хөргөлтийн үйлчлэгнүүдийг бол багтаагаад байгаа. Нин ялангуяа төлөвлөгч тэмдрийн хөргөлтийн үйлчлэгийг бол би яг өөрийн зардал гэж хүлээж авч гаргаж тооцдог. Тийм ч учраас бол нийт зардлын хэмжээгээр бол аа үзэхээр нийт 7.2% бол дүүчж байгаа юм. Энэ дундаа бол харилцаа холбооны зардал харьцангуй бага хувийг эзэлчихээс яг энэ дотор нь ангилаад үзэх юм бол тэгэхээр тээвэр шуудан харилцаа холбооны зардал дунд бол хамгийн өндөр өртөг нь бол шуудан буюу төлөвлөгч тэтгэврийн хүргэлтийн үйлчлэгээний зардал бол байсан юм аа. Тэгээд татвар шимтгэлд нийт зардлын 6.5%. За, өөрийнхөө хайрал буюу өөрийгөө хайрлах зориулсан иймэрхүү төрлийн зардлууд бол нийт зардлын маань 3.2%-ийг бүрдүүлж байжээ. Ингээ бусад зардлуудын тухайд бол 1.5%. За, тэгвэл 5 дугаар сар яах вэ? Орлого талдаа бол орлогын бас дахиад нэг шин их үсээр нэг сувг бол 5 дугаар сард бол нэмэгдэж магадгүй аа. Гэтэл хэр тогтмол байх эсэхийг бол би мэдэхгүй байна. Тэр нь юу вэ гэхээр сургалтын орлого гэх юм уу тэгж тодорхойлоод байгаа. 5 сарын 1-ээс эхлээд би нөгөө уулаа хулан бит хоёр бол хамтраад Power Potatoes гэдэг нэртэй одоо ийм нэг сарын курсыг бол Instagram дээр бол хөтөлж эхлүүлсэн. Яг зөвхөн Instagram дээр суурилсан Power одоо ийм private хаягаар бол дамжуулаад өөрсдөө өдөр болгон нэг өөрөөр сэдвийн хүрээнд бол хичээл оруулах тийм хөтөлбөр бол явж байгаа. Тэгээд тэрлүүгээ бол яг ингээд хуваарийн алхимийн гарцсан өөрсдийнх нь миний Instagram дээр ч гэсэн хөтөлбөр гэдэг баг тэр дотор байж байгаа. Тэрний ха дагуу ингээ хийж явж байгаа. Тэрэн дээр бол яг шинээр яг хүмүүсийг recruit өдр одоо ангид бүртгээд бүүнрүүд тийм хичээл оруулаад явж байгаа учраас миний хувьд яг сургалт гэсэн тэрний орлого бол 5 дугаар сард бол яг надад орж ирэн 4-р сард ямар нэг орлого бол тэндээс бол олоогүй. Тэгэхээр 5 дугаар сард орж ирэх орлого дээр маань тэр айгу том хувь нэмрийг бодлоо оруулах байхаа гэж найдаж байна. Тэгээд цаашлаад энийг бас байнгын тогтмолтуу одоо орлогын тогтмол их үсүрийн нэг болгоод явах уу удаан хугацааны үршүүлэх үү эсвэл зөвхөн нэг удаагийн зөвл ингэж хийгээд зогсоох уу гэдгийг бол хулан бит хоёр яг шийдэггүй байгаа. Instagram дээр бол эрт талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. Ягаад тэгэхээр Instagram дээр яг сойрсон тийм сургалтаа байгаа учраас. Тэгэхээр за гэхдээ нэг зүйлийг бас би бодож ирсэн юм. Оны ихэнд бас зарлж ирсэн та нар анзаарч ирсэн үгүй юу? Emergency fund гэдэг штэ гинтийн эрсдлийн сангаар тодорхойлж байгаа. Энийг рүү сонсож байгаа бол би тухай тусад нь бас яг emergency fund-ны тухай тусдаа видео хийж ирсэн. Яг карт хэсэгт болоод видеоны доор тайлбар хийх толгойд өгчихий. Тэрийг бас орж үзээрэй гэж зөвлөмөр байна. Тэгэхээр оны ихэр бол би яг юу гэж хэлсэн гэхээр энэ онд одоо цар тахалтай холбоотойгоор магадгүй яг ийм альва эрсдэл үүсгэхээс өөрийгөө хамгаалах зорилгоор хоригдлуулдаг emergency fund-ныхаа үлдэгдлийг за өөрийнхөө нөгөө нийт хэрэгцээний 6 сарын өртгийг бол коверлах хэмжээнд байлгаж байгаагаас 2021 онд бол 1 жилийн коверлах хэмжээнийх болгож нэмэгдүүлнэ гэдэг зорилгыг бол тавьж исэн. Тэгээ emergency fund-ны яг
бүгд фондыг хадгалж байхад цохимжтой байдаг данс бол миний хувьд бол хуцаагүй хадгаламж шиг санагддаг. Угсаа хуцаатай байх юм бол яг хэрэгцээтэй emergency буюу гинтийн хэрэгцээ гарсан үед бол гаргаж авах боломжгүй байдаг учраас хуцаатай хадгаламж бол тохиромжгүй. А тэгээ нэг даруй хурдан cash буюу яг мөнгө болгох боломж шаардлагатай байдаг учраас яг хадгаламжийн данс байх нь бол цохимжтой байгаад байна. Тийм болохоор хуцаагүй хадгаламжийн дансанд бол би emergency fund бол төвлөрүүлж байдаг. А тэгээд тэнгууд нөгөө цар тахал болоод COVID-19-тэй холбоотой хуулийн дагуу хугацаагүй хадгаламжны үлдэгдэлтэр бол хүү тооцохгүй, хүүгийн орлого олохгүй байх тийм шийдвэр гаргацсан явж байгаа. Тийм болохоор яг хүүгийн орлого хэрвээ нэгэнд бас зүгээр мөнгө ингээд байршуулад байх биш, тэрнээсээ бас нөгөө орлого олох сонирхолтой байдаг учраас энийг бас зөвхөн харилцаг дансан дээр биш хугацаагүй хадгаламжийн дансанд хийгээд байгаа штэ. Тэгтэл хэрвээ үнэхээр тэрнээс хэрвээ хүү олохгүй юм бол хүүгийн орлого хэрвээ олохгүй юм бол заавал тэр хүү хугацаагүй хадгаламжийн дансны үлдэгдлийг бас хилээд ахын оронд эсрэгээрээ тэр нөгөө нэг хадгаламжаа зузаатгаж явах мөнгөө бараг тусдаа хугацаатай хадгаламж өөр тийм зорилт хадгаламж руу хийгээд явчихсан хамаагүй дээр юм а гэдэг шийдвэр гаргаад үнсэндээ 5-р сараас эхлээд тэр зорилтыг үнсэндээ ингээд зогсоож байгаа. Дараагийн одоо энэ хэдүүлээ цар тахлын тухай хуулийн хэрэгжих хугацаа дуусах хүртэл тэгээ эргээд банкуд хугацаагүй хадгаламжинда хүүгийн орлого тооцдог болох хүртэл бол энэ зорилтыг үнсэндээ зогсоосон. Тэгэхээр хувийн санхүүгийн манд хувьд өнгөрсөн сар ямар байсан болоод ирэх сарыг ямар сар болно гэж төсөөлж байгаа нэг иймэрхүү байдлаар хуваалцлаа та нарт таалагдсан гэж найдаж байна. Та нарын хувьд 4-р сар хувийн санхүүд чинь ямар сар байсан бэ? 5-р сар ямар болох шинжтэй байна? Ямар болгомоор байна вэ? Тэрийгэ видео хадаар комментэр үлдээгээрэй гэж хүсэе. Тэгээ хэдүүлээ коммент хэсэгт яг хувийн санхүүгийн тухай илүү зөвөн, илүү дэлгэрэнгүй ярилццгаа. Ер нь бол яг хувийн санхүүгийнхаа удирдлагыг гартаа авах талаар хэдүүлээ энэ төрлийн мөнгө удирдлын цувралаар бол ярилцдаг шүү дээ. Тэгэхээр доор бол үргэлжлүүлээд ярилццгаая. За тэгээд төлөлөгч дэвтэр бол одоо Монгол орон даяар үнгүү хөргөж байгаа шүү. Үндсэндээ дуусах төхөөд ирж байгаа ихний хөвлөлт нь тэгээ хоёр дахь хөвлөлт нь хизээч хийгдэх юм байна гэдэггүй. Ямар ч гэсэн мэдээл видеоны доор тайлбар хэсэгт байгаа хуваалцах гэсэн юм байна. Окей, тэгэхээр хамт байсанд баярлалаа. Дараагийн видеогоор тун удахгүй иргэд үлцээ. Үзсэнд маш баярлалаа.